Тэгэхээр иргэдээс бас хідэн асуулт асуусныг би эхлээд танилцуулчаад дараа нь өөрөө асуулт асууя. Нэгдүгээр энэ Бадархан Ичин орлоо Увс аймгийн Давс цумаас Улаанбаатарт бүсчилсэн татвар тогтоох нийтийн тээврийг хүртээмжтэй болгох дээр яг ямар ажил хийж байна вэ? За Яндан Жанцын Инх Дөрс Сүхбаатар дүүргийн 8 дахь хороо таны бодлоор дүүжин тээвэр LRT метро 3 аль нь алстаа Улаанбаатар хотод эргэтэй гэж үздэг вэ? Улаанбаатар хотод бүсчилсэн татвар тогтоож нийтийн тээврийг сайжруулан төвийн бүсүүдэд машин хэрэглэхийг бууруулж түгжрэлийг багас гарга замыг хэрэгжүүлэх нь хэр зохистой гэж үздэг вэ гэсэн ийм асуулт байна. За төрөний тэр Пилжээгийн туяа гэж хүний асуултыг Батамглан дараа хариулсан болохоор энэ өргөчөө. За. За. Сүхбаатар сайдар үлээ. За яг Овсэмгийн урсан сүгч ба нь бол маш чухал асуудлыг тавьчихээн. Тэгээд ер нь бол энэ төвжирлийн асуудлыг хариуцаа дэрэнгүүт яг шийдлүүдэ харсан. Хотуудын зовлон бэрхшээл шийдлүүдийг харсан. Тэгээд хамгийн чухал арга нь бол энэ эдийн засгийн нөгөө үл үзэгдэгч гар гэдэг зохицуулалтын гол хэрэгсэл нь бол ерөөсөө төлбөрийн систем л байгаа юм, төлбөр хураамж авдаг. Тэгэхээр яг төвжирэл дээр хит ачаалтаа үнэхээр төвжирэлд одоо орчихсон хот муу юм болвол яг хийж байгаа тэр улс орнууд ямар арга хэмжээ 20 жилийн өмнөөс авчиг гэхээр зэрэг яг л бүсчилсэн төлбөртөө бүс одоо хэсгийг бол бий болгочихж байгаа. Жишээлбэл одоо Лондоны тэр яриад байгаа congestion charge zone гэдэг байгаа. Тэр нь төвжирлийн төлбөртөө бүс гэж. Энэ аргаар бол Лондон, Стокгольм ч гэдэг юм уу, одоо Манила ч гэдэг юм уу, ингээд Сингапур ч гэдэг юм уу, ингээд эдгээр бол эдийн засгийн арга механизм за Амстердам ч гэдэг юм уу, ингээд явсан байна. Мэдээж эхний үед бол тогтооход бол хүнд байсан юм байна лээ энэ асуудал төр одоо шүүхэд одоо хүн өрөвдөл гомдол гаргахаас хаула эсэргүүцсэн үйл ажиллагаа хэдр гэд. Гэтэ одоо бол яг тэр хотууд энийг одоо нэг 15-20 жилийн хугацаанд энийг хийгээд асуудлууд нэлээ амжилттай шийдээд тухайн үедээ зорж исэн төгжрлийг одоо 20% бууруулна гэж ясна 30 гаруйгаар буурж исэн. Одоо шил Лондонд бол 18% тэр нь нөлөөлөл үзүүлдэг гэл ингээл статистик үзчих шээтэй. Тэгэхээр одоо яг иргэн таны одоо энэ хэлж байгаа санал дээр бид нар хуулийн төсөл бэлтгэгдсэн байгаа. Одоо хамгийн гол нь одоо элен далангуу хэлэхэд бол бас хүмүүсийн одоо бас ойлгох талд нь бас анхаарья гэдэг ингээд засгийн газар танилцуулгаас өмнө бас тодорхой хэмжээнд бид нар бол багасаг одоо хүмүүст бол мэрэгжлийн тодорхой хүрээнд нь бол тайлбарлах ажлуудыг хийж байгаа. За би сангийн сайд эдийн засгийн хөгжлийн сайд хоёрт засгийн газрын одоо баг хуралдаан болгон дээр л энийг хэлж байгаа утгагүй оруулж ирнэ гэд. А ер нь бол зөвхөн манай засгийн газар дээр эхлээ засгийн газрын босго давна гэдэг нэг том асуудал бас байгаа. Засгийн газар дээр мэдээж иргэдийн одоо санал шүүмжлэгийг харж байгаа. Гэтэл өнөөдөр манай одоо улсад харж байгаа чинь иргэн хүн өөрөө бүсчсэн одоо энэ бүсийн одоо энэ төвжирэлтэй бүсийн асуудлаар төлбөр хураамж ахын зүйтэй гэдэг агуулгаар бол би асуудал тавьж ийн гэж ойлгож байна. Тэгэхээр энэ бол яа харахгүй бусад орнуудын хийдэг. Тэгэхгүй бол ямар нэгэн захиргааны бусад аргууд бол хитрхи муухар гэдэг юм уу шүүмжилд их хүрттдэг. Эцсийн үндэ шудрагус болчиход идэв юм. Эцсийн үндэ хотын төв хэсэг нь татвар төлбөрөөр л өндөр болоод тэгэл хотын зах хэсгүүд хөгждөг юм номтой. Тэрнээс биш хотын зах хэсгийг хотын төвөө ийм механизм хэрэггүйс алавдаал одоо нүүгэл хөөгөл дуугаал эсвэл хязгаарлал энэ бол асуудал нь шийдэгддэг нь бол дэлхийн тахнил одоо тогтсон зарчим юм байна лээ. Тэгэхээр энэ чиглэлээр бол бэлэн одоо төсөл юм бол өнгөрсөн хугацаанд бэлтгэгдсэн. Одоо манай энэ урд сууж байгаа ажлын хэсгийн нөхдүүд дотроос бол энэ дээр ажилтцуулсууд байж гэн. Одоо удахгүй би хууль тодорхойгийн сайттай энэ асуудлаар одоо эцсийн байдлаар зөвшөөрлөцчүүл эдийн засгийн хөгжлийн сангийн сайтын одоо эднэрийн одоо тавьж байгаа асуудал дээр ойлголцох асуудал дотроо бол байгаамаа. Эндээс энэ жигтэй шийдлээс бол би ухрахгүй үндэсний орооныхоо вебсайтанд тэгж байгаа 50. Тэгээ засгийн газрын босхийг давах, их хурлын одоо босхийг давах, иргэдийнхэн одоо санал шүүмжил дундуур хилцүүлэг дундуур явах ийм асуудлууд байгаа. Тийм учраас миний байр суурь бол энэ бол хамгийн зөв шийдлүүдийн нэг гэж үзэж байгаа. Мэдээ зарим хүмүүс бол энэ амьдрал хэцүү байгаа үед бол төлбөр хураамж авах гээ гэж байгаа. Гэхдээ ядаж тэгвэл эхний ээлжинд нь нийслэлд нь тэр эрхийн зүгөр өгч чи хэзээ хэрэгжүүлэх нь тустай асуудал байя гэж ингэж тооцож байгаа. Тэрнээс засгийн газрын нэг шууд шийдэхгүй нийслэлийн удирдлага шийднэ. За хоёр дахь асуудал нь бол дүүжин тээвэр LRT метро айлын дээр вэ гэхээр үндэсний орооны даргын үед бол LRT буюу тэр хөнгөн галтэрэгтэй холбоотой асуудлыг илүү хотын өөрийнх нь хариуцаад их үүсвэр боломжоор явуугээ. LRT метро хоёр бол маш өндөр үнэтэй өртөгтэй төсөл. За метро нь бол хамгийн өндөр өртөгтэй төсөл байгаа. Тэгэхээр хөрөнгийн боломжоор
багаасаа их рүү гэдэг зарчмаар явъя гэж. За би өөрөө үндэсний орооны даргын хувь дүүжин дээр BRT төсөл дээр нь бол засгийн газрын одоо оролцоо гэдэг утгаараа илүү анхаарал тавьж энэ хоёр төсөл бол санхүүжилтийн хувьд ерөнхийдөө шийдэгдсэн. А хэрэгжих боломж цаг хугацааны хувьд бол наан байх боломжтой учраас энийг хэрэгжүүлье. Улс орнуудын дараалал бол ер нь тийм л дээ хамгийн боломжтой эхлээд. Тэгээд манай нийтийн тээврийн нэг салбар уналтанд орчиход байгаа болохоор дараач эдгэр чинь бол ууг нь бол ер нь дараач арай дэвшилттэй хэлбэрүүч штэ. Тэгэхээр нөгөө нийтийн тээврийн салбар нь уналтанд орцсон болохоор чинь тэрнтэйгэл ноцолтох болчиход байгаа байхгүй. Тэрнээс биш одоо нийтийн тээвэр маань хэвийн байсан бол шууд одоо LRT метроны асуудал руу шууд орж болж байгаа. Гэхдээ метрон дээр бол сая дөрөв Бат зэрэг төслийн захирал хэлсэн. Хотын одоо дарга бол иргэдийн санаа бодол олон хүний санаа бодлыг үндэслээд энэ чиглэлээрх ажиллаа бол метрон дээр шийдлүүдийн одоо хөнгөн хүнд гэдэг хэлбэрээр ангилаад ажлын хэсэг бол одоо ингээд ажиллаж байгаа гэж байна. Би бол үндэсний даргын хорооны хувьд бол бүх асуудал руу хутгалтан орохгүй байх зарчим баримталж байгаа. Бас нийслэл гэдэг чинь өөрийн удирдлагатай айл учраас засгийн газрын оролцоо ямар төвшөнд ямар хэмжээнд байх вэ гэдгээ бас тодорхойлж явж байгаа. За. Салдангийн одон туяа гэшүү асуулт асууя. За, тэгэхээр ер нь аливаа нэг асуудлыг шийдэх улс орны хөгжилд бол энэ засгийн эрхийг барих нийслэлийн бас одоо эрх гэдэг энд бол улс төрийн нам л засагддаг байхгүй юу? Улс төрийн нам бие юм хинэ гэд мөрийн хөтөлбөрөө дэвшүүлээд сонгуультай ялдаг. Тэгээ 2016 онд аз жаргалтай Улаанбаатар гэд одоо сайхан тийм мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн. Тэгээ 16 онноос тэр төсөл хөтөлбөр нь бий бол хэрэгжээгүй л гэж хардээ. Тэгээ яаж 20 онд ялчихсан юм? Үнэхээр эсвэл одоо надаас бусдын тийм аз жаргалтай байгаа юм уу? За 20 он төгжрөлгүй Улаанбаатар гэд төсөл ясан. За яг хөсөхөө сайд бол бас энийг шийдэх гэл янз бүрээр ажиллаж л байна л да. Бас цахасаа тэр зайсангийн уулзуурт үрдэн бол харагдчих л байна. А тэгтээ ер нь зөвөр нэг юм нэг цогцоор нь шийдэхгүй болохоор ингээл бүх юмн дээр ингээл өнөөдөр бид энэ чуулганыхаа танхимд ингээл шалтгаан яриа суугаад байгаа нь өөрсдөх утгагүй асуудалт. Иргэд бид нараас чинь шийдэл хүсээд байгаа байхгүй юу? Шийдэл хүсээд байгаа. Тэгж бүх юм нь эндээс гараад бүгдээрээ буруу хийгээл орж ирэл дахиад шийдлээ. Жишээлхэд одоо энэ том том орон сууцны хороллуудыг бид нэр сүүлийн хэдэн 10 жил л ийм хорол барьхаа болиг л ярьж байгаа шьд. Сургуулгүй цэцэрлэггүй тэгэл хүүхдээ хол зоо. Гэхдээ тэгэл баригдаал шьд. Одоо бүр авиглалын хоролгын нэртэй хүртэл хороллууд байж. Манай одоо Алтай хотхон 2500 өрхтэй нэгч сургууль багхгүй. Тэгэл хүүхдүүдээ зөөж ийн гэл бөөнт төгжрээ. Гих мэтлэн тэгэхэр энэ би бол энэ нам өөрийнхөө хийсэн мөрийн хөтөлбөрийг биелүүлэхийн төлөө зүтгэх ёстой гэж бодож байна. За тэгэд энэ би зүгээр жишээ хэлээ л да бас дандаа юм бүтэхгүй байд юм ш. 2012-оос 16 онд энэ эдийн засгийн хөгжлийн сайд Батбаярын Японд одоо төгссөн мэрэгжлтнүүдийг авчираад ер нь Улаанбаатарын төгжрлийг яг яаж бууруулах юм бэ гэд маш одоо энэ сонин концепцүүд гаргасан. Тэгээ ерөөсөө энэ хотыг аль болохоор сэтгэлээд дөрвөлжлөөд гудамж төсөл гэдэг юм хийгээд ерөөсөө л энэ аль аль тийшээ нэвт гараад л байх юм бол энэ төгжрөл чинь багаснаа гэл маш олон гудамжуудыг сэтэлсэн үрдэн гарч ил бас эн чинь нэг шинээр зам тавих гээд гүүр өрх гээд байгаа. Одоо нэгдүгээр сургуулийн хажуугийн зам байна. Баянгол дүүрэг дээр төгжрлийг одоо бас цогцоороо шийдэж өгсөн ш. Манай Баянгол чинь маш их ийм одоо иргэд хүн ам ихтэй гэсэн баян төгжрж идэг. Гэтэл энэ 33 уулзвэрийн 11 уулзвэрыг Баянгол дүүрэгт хийсэн. За тэгэд энэ уулзуруудын нэвтрэх чадвар сайжраад одоо тэр төгжрэл нь буурсан шьд. Хэрвээ тэр 11 уулзуурыг тэр Батбаяр сайд Чингис Бондос зөрөгтэй мөнгө гаргал хийгээгүй бол өнөөдөр Баянгол дүүрэг зүгээр таг төгжрцэн л байж байгаа. Тэгэхээр ийм туршлагууд бас байгаа шүү. Энэ хийж чадсан болж байгаа зүйлүүдээ та нар бас аваад хийгээд байгаасай гэж одоо сөхөө сайд төсөж байна. За Алтай хотхон дээр бас төгжрэл гараад энийг шийдэх гэж оролцсон боловч бас иргэдэн одоо эсэргүүцэл үзүүлээд манай Алтай хотхон нарны хороол дээр ингээд нилээд асуудал үүссэн. Тэгэхээр энийг бас орхимгүй байна. Дахиад иргэдтэй нь одоо шаардлагатайг бол та бид нар одоо гишүүд нь очиод энэ хоёр хотхоныхнтай хамт сууж гаад энэ хавийн одоо төгжрэлийг бас шийдэх хэрэгтэй. Төрөн бас маш олон хүн хэллээ. Та бас өөрөө хэллээ. Энийг юм софт аргыг хэрэглэе гэж. Жишээлхэд энэ төгжрлийг үүсгэж байгаа чинь сургуулийн хүмүүс бас нэлээс хэсгийг үүсгэж байгаа. Тэгэхээр одоо манай Алтай хотхон дээр би танд хэлсэн шүү дээ. 1 2 3 дугаар ангийн хүүхдүүд бол нэг л багш заадаг учраас хотхонд нь яамтай ярьжгаад энэ баг ангийн сургалтуудыг аваад иж болдгоо мó тэгвэл
энэ хүүхдүүдийн чинь тэр зөөдөг машин тэрэг ээж аав ингээд явахгүй. Тэгэхээр энийгээ одоо тэр боловсролын сайттай яриа тэр судалгааг нь аваад одоо хийж хэрэгжүүлэх тал дээр одоо урагштай юм болж гинүү гэдгийг та нэг хариулаад өгөөч. За бас нэг асуулт нь иргэд энэ скутер дугуугаар их явмаар бах юм аа. Тэгээд энэ юм зогсоолууд хэрэг болоод байна. Ягаад тэр зогсоолтой болохоор ингээд очиод төгччихдээ юм байл төгчихгүй болохоор л юм хулгаад алддаг. Тэгэхээр юм скутер дугууг ингээд очиод хүн байгуулгын гадаа ороод нэг цоочилчдаг юм жижиг гэн зогсоолуудыг одоо аль болох хийх юм бол бид нар одоо скутер унаад явж үлж яана гэсэн ийм зүйл байна. Эхлээ хариултаа авах уу? За. Сквотер сайд асуулт төрүүлээ. За манай улсууд маань дараа нь бас нэмж хариулаарай. Тэгэхээр таны хэлдгээр яг л нөгөө шинээр барих замаас илүүтэй ерөнхий сайт бол нэг зүйл дээр бол ачаал хөдөл өгсөн байгаа. За манай үндэсний оруулагч гэсэн саналаа танилцуулсан юм нь бол энэ холбоос зам буюу уулзуур туслах замуудын асуудал дээр анхаарал хандуулж байгаа. Ер нь холбогддог бай. Өнгөрсөн 2016-21 онд жишээлбэл 300 гаруй км зам баригдсан байгаа Улаанбаатарт. Гэтэл тэрний 10 хүрэхгүй орчим нь л яг төгжрөл нөлөө үзүүлэх хүч замууд байгаа. Тэгээд ерөнхийдөө харах юм бол дандаа олон газар манай замууд бол хоорондоо холбогдохгүй байдал үүсчихэд байгаа. Тийм учраас 225 км замыг холбоос зам дээр одоо бид засгийн газар анхаарч хандах хэрэгтэй юм байна гэдэг. 187 тэрбум төгрөгийн нэн шаардлагатай хөлсөрийг Улаанбаатарт бүрдүүлэх бол одоо тэр нөхцөлийг бүрдүүлээгээд ингээд сүүл өнгөрсөн 7 хоногоос бол бид ажиллаж байна л да. Тэгээ энэ бол яг л нөгөө төрөний гудамж уулзуур гэдэг Батбаяр сайдын үеийн хийжсэнтэй бол бодвол илүү өргөн хүрээтэй ийм хийгдэх юм. А зөв тэр гудамж тэр төслийн хүрээнд хийгдсэн уулзуурууд бол чухал ач холбогдолтой юу гэвэл чухал ач холбогдолтой байгаа. Зүгээр зарим нэг хэсгүүд нь бол яг манада одоо бол нийцэхгүй гэдэг юм уу сөргүүр дагуулсан юм бол байгаа. А ерөнхийд дүнгээрээ бол ач холбогдолтой болсон. Гэхдээ Чингис Бондын хүүсрөө санхүүжүүлсэн тухайн үед буруу зүг гэдэг асуудал бол тусдаа асуудал байгаа. Өндөр үнэтэй бондын угаар ингээ хийгдсэн гэдэг асуудал байгаа. А мэдээж төгжрөл дээр бол олон газарт бол эрэг одоо үр дагавар дагуулсантай бол санал нэг байна. За хоёрдугаарт Алтай отхон нарны оролтын асуудал дээр одоо иргэдэн ч над асуудал тавьдаг, Алтай отхоноос таач асуудал тавьдаг. Тэгээ яг манай айд ба нарай өргөн өрөөдтэйгээр Алтай отх нарны оролтоос гадна төв замын ачааллыг бууруулахдаа уйлдуулад ингээд арга хэмжээний төлөвлөсөн байсан. Энийхээ хийх эхний оролдлогыг бол манай хотын одоо нөхдүүд маань хийгээд тэгээд яг иргэдийн угаасаал тэр бол нэлийн эсэргүүцэлтэй тулна л та. Тэгээ яг тэр эсэргүүцэл дээр бол манайхан бол үндслээд бас би бол эсэргүүцэл гэж үзэхгүй байгаа юм бас. Уу эдний санаа бодлын эхлээд сайн сонсоо. Хүслийн сонсоо, бодлын сонсоо юмаа тайлбарлаа. Тэгээд төр хойшлуулад ингээд дараагийнхаа арга хэмжээ авах гэсэн. Гэтэ ер нь бол тэн дээр бас одоо газар замынхын талаас нь бол одоо бас тий заавал том хэмжээний өөрчлөлт хийхгүйгээр хийж болох юмнууд бас байгаа юм шиг үлээ. Тэгэхээр манай энэ дээр бас тодруулаад нэмээ тиймэр. Би таны нийлснэр чинь бол их олон удаа энэ замын цагдаа, замын хөдөлгөөн удирдлагын төв, манай энэ төслийн захирал Боцорог эдэрт бол их олон удаа хэлсэн. Алтай отхон дээр ажиллая гэж ирсэн байж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр таа гэд маань одоо бодож байгаа нөгөө төлөвлөсөн юмнуудаа хэлмээр үн тий. Нөхцөл байдлыг том жижиг одоо шийдлүүд байж штэ нэг бол томоор шийдэх гэсэн бид ид оролцсон одоо бусад аргуудыг бас хэрэгжүүлж болно бүр болохгүй бол за энэ ихлээд яах вэ те 81 юм байна замын хөдөлгөөний удирдлагын төвийн захирал ажлын хэсгийн 81 дүгээр микрофоныг өгье албан тушаал нэрээ хэлээд гүшин дасалт нэрлэрээ замын хөдөлгөөний удирдлагын төвийн захирал Адиас өрн за нарны оролтын талаар Алтай отхон нарны оролт гэсэн хоёр том хороол байгаа. Энийн хөдөлгөөн зохион байгуулалтыг зүүн болон буцаж ирэх эргэлтийг хязгаарлаж шийдвэрлэх юм зорилготой байсан. Бид нэг 3 хоногийн хугацаанд ямарсан туршилт хийсэн туршилтын үр дүнг бас товчхон танилцуулчихъя. Ер нь уул зүрийн нэвтрүүлэгч чадвар 3832 цагт байсан бол 5022 буюу 23.7% сайжирсан. За тэнцвэртэй зорчилт үе гэрлэн дохио наасах тавтамж өдөрт 378 удаа байсан бол 532 удаа болж 71% илүү зорчилт бий болгож сайжирсан. За өгөөжийн уулзуурт 9.4% эерэг үрдэн нэвтрүүлэх чадварыг сайжруулсан. Баруун дөрвөн замын уулзуурт 12.1% ийм эерэг
нөлөө үзүүлсэн. Тэгээ бид нар яг түр хугацаанд зогсоочод байгаа тодорхой нарны хороол болон Алтай хотхны хоорондоо зорчих зорчилтын замын гүүрэн доогуур нь нөхцөлийг сайжруулах шинээр бас баригдахаар зам төлөвлөсөн байгаа. Энэ замыг яралтай барьж оруулах юм бол энэ ажлуудаа өргөжлүүлээд явна гэсэн тооцоод байгаа. Ер нь энэнийг хийхгүй бол Улаанбаатарын хамгийн их ачаал авдаг уул зурны механик дээврийн сургууль төвшүүдэнгаас илүү ачаалтай ийм уул зур байдгийг. Тэгэхээр энийг шийдэх юм бол бас тодорхой үр дүн гарна гэж тооцож байгаа. Өмнө нь зайсан бол зайсангийн уул зур, 120-ийн уул зур бол бас мас уул зур ачаал авдаг уул зур байсан. Одоо бол энэ асуудал нэлээ багсаад одоо бусад уул зуруудтай адил хэмжээнд очисон байгаа. Тэгэхээр нарны гүүрэн доогуур байгаа хөндлөн зам дээр игнээ нэмэх шинээр зам барих асуудал нь шийдэгдэх юм бол энэ ажил дахиад цаашд явна. Ингэхгүй бол энэ намраас эхлээд машины тоо даацаа авч даацаас одоо хитрээд тэгээ Улаанбаатар хот бас тэг зөвшөлтөнд хүрэхэд тун одоо ойрхон байгаа. Энийн гол шалтгааны нэг нь бол энэ механик тээврийн сургуулийн уул зүйн асуудал өөрөө байгаа юм аа. За, ажлын хэсгээс нэмж харуулж байна. За, хэд 82 оо. За, 82 дугаар микрофон өгье. За, алтаа хэлэлцүүлэлт. За, сайн уу. За, Улаанбаатар хотын ерөнхий менежер Баяраа гэж юм байна. За, сүүлийн асуулт буюу тэр скутер болоо дугуун зам одоо дугуйтай холбоотой зогсоол байгаа. За, шинээр баригдаж байгаа төрөө скутер сайдын танилцуулган дээр гарсан одоо дугуун одоо зам дээрх тохиолтын асуудлыг бол Улаанбаатар хот бол цогцоор нь хийгээд явна. За, камертаа за дугуун болон скутерийн зогсоолыг бол шийдэхэр ингээд төлөвлөсөн цогц шийдэлтэй явж байгаа. Яг томоохон одоо дэлгүүр болоод супермаркетууд аж ахуй нэгжлэр бол 50 метрийн орчны тохиолт үйлчилгээ гэдэг одоо ажил бол өөрсөнд нь үүргээр бол өгөгдөд хуулиар ингээд явж идэх. Тэгэхээр энэ дээр бол бид н хяналтаа тавиад явна гэж бодож байгаа. Тухайн одоо үйлчилгээний байгууллагууд за төрийн одоо байгууллагуудын гаднах тохиолтын асуудал дээр бол өмнө нь бол нэг анзаардаг одоо байсан. Одоо энийг бол сайжруулад явна. Хуучин одоо хийгдсэн байсан одоо 72.5 км одоо дугуун зам дээр бол нөхөж хийх асуудлуудыг бол хийнэ. За, ажлын хэсгээс нэмж харуулъя. 85. За. 85-аар нийслэлийн автоцамын хөгжлийн газрын дарга Баяр Сайхан, Гамбал Тэмэр Сайхан. Салтангийн хотын төгсөний асуулт нь нэмээд хариулчихье. Энэ Алтай хотхоноос баруун тишээгээ 70 дагаад нэг зам одоо эхэлсэн байгаа. Шорон талан одоо автоцамаар очих гэдэг нэг ажил эхэлсэн байгаа. Дээрээс нь нэмээд зүүн талд нь нарны гүрийг буугаад буцаад буцаж эргэх дэма гэдэг нэг имлэгээр таваад буцаад гүрэн доогуураа нарны хороол руу орох хоёр зам ингээд зурсал нь хийгдсэн. Ажил нь одоо нэг одоо их бог зам гэдэг замын ажил нэгэлсэн байгаа. Нөгөөх нь одоо энэ жил ингээд ажлын зарлах юм байна. Энэ жил. За, Салдангийн Ордон Туяа гишүүн нэмж сая. За, тэгэд мэдээж хотын төвжирэл энэ том асуудлыг 100 минутанд бол бүгдийг нь асууж бол мэдээж хариулж барахгүй. Тэгэхээр ер нь бол ард иргэд сонгуулаар одоо саналаа өгдөг. За, ингээд ялсан нам нь бол мөрийн хөтөлбөрөө төвшүүлдэг байгаа. Тэгэхээр бид энэ мөрийн хөтөлбөр дээр төвжирэл 20 онд бол 9 зүйл залт байсан. Энэ 9 зүйл залтыг хэр биелүүлж байна? Энэ Улаанбаатар хотын иргэд энэ аз жаргалтай Улаанбаатар төсөл нь хэр хэрэгжиж байна? За, нөгөө хэдэн онд үлээ метро тавина гэд баахан сонингоор зарлцсан мэс тэр метро нь хизээ болох гэж байна гэд энэ амлалтуудыг л бид нар ард түмэн нэхэн. Тийм учраас энэ амлсан амлалтаа биелүүлэхийн төлөөл ажиллах хэвээр. Өнөөдөр үнэхээр ард иргэдийн хамгийн бухимдж байгаа стресс дүүлж байгаа асуудал яа харахгүй төгжрөл байгаа. Тийм учраас энэ төгжрлийн асуудлыг одоо мэдээж яг бүр нэг зүв зүйтэйс шийдэгээ тусгайлан одоо ингээд сайд хариуцж авч байгаа учраас би бас үрдэн гарах болоо гэж
гордож байна. Тэгээ энэ дээр одоо бүгдээрээ сайн ажиллах хэрэгтэй. Маш олон иргэд одоо бүр та нарын одоо ингээд та нар өөрсдөө бас За, одон туяа дараа ерөнхийдөө дүгнээд үг хэлж